Завилттай тэмцэх газрын мэдээлэл өгүүлгийн ээлж дугаар хэлж байна. Завилгаас үрдсэн сэргийлэх соён гүйвэрлэх чиглэлээр завилттай тэмцэх газраас сургагч багш нарыг бэлтгэснээр ямар ач холбогдол үр дүн гардаг талаарх мэдээллийг өнөөдрийнхөө дугаараар хүргэх болно. Авилгатай тэмцэх газраас авилгын эсрэг бодлого үйл ажиллагаа, сургагч багш нарыг чадваржуулах сургалтыг 21 аймагт авилгын эсрэг сургалт сурчлагаа явуулах 37 сургагч багш бэлтгэсэн болон цагдаагийн байгууллагын 52 сургагч багшийн заах сургалтын сэдв агуулгыг өргөжүүлэн кейс шин дээр багаар ажиллах чадвар эзэмшүүлэх, харилцан туршлага солилцох боломж бүрдүүлж ажилласан талаарх сургалтуудын талаар сэдв болон гараа хамтдан үүрх болно. За мэдээллийн хэнд 21 аймагт авилгын эсрэг сургалт сурчлагаа явуулах сургагч багшийг бэлтгэх ажлын хүрээнд Улаанбаатар хотод 3 өдрийн танкмийн сургалтыг зохион байгуулж ажиллаа. Сургалтаар багш нарын цаах сургалтын сэдв, агуулгыг өргөжүүлэх, кейс шин дээр багаар ажиллах чадвар эзэмшүүлэх, харилцан туршлага солилцох боломж бүрдүүлсэн юм а. Алхтаа тэмцэх газраас айлгаас уршин сэргийлэх, олон нийтийг соён гүйгээрүүлэх чиглэлээр олон талт үйл ажиллагаануудыг зохион байгуулж ажиллаж байна. Үүний нэг нь бол 3 өдөр орон нутгийн сургагч багшийг бэлтгэх сургалтыг амжилттай зохион байгууллаа. Сургагч багш бэлтгэснээр айлгын эсрэг хөл тогтоомжийг олон нийтэд сурталчлах, ухуулан таниулах, орон нутгахтаа энэ чиглэлийн үйл ажиллагааг зохион байгуулах бэлтгэгдсэн мэрэгжилтэнтэй болж байна гэсэн үг юм аа. Авилгатай тэмцэх газар энэ чадварчлах хөтөлбөрийнхаа дагуу орон нутгийн оролцооныг одоо ингээд хангахтаа нэг одоо хүний дуу хоолой эргээд тэр байгууллагын одоо авилгын эсрэг соёлыг төлөвшүүлэхэд нэлээд чухал үүрэг гүйцэтгэхээс гадна одоо энэ сургалтаар олж авсан олон мэдлэгийг тэр хүмүүс орон нутгатаа авч түгэн. Энэ нь юу вэ гэхээр орон нутгийн төрийн байгууллагууд авилгатай тэмцэх газартай хамтраад тухайн орон нутгийн авилгын одоо эрсдлийг бууруулахад за тэгээд авилгын эсрэг одоо бодлогыг амжилттай хэрэгжүүлэхэд чухал нөлөө үзүүлнэ л гэж харж байна да. Хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль маань бол яг өнгөрсөн 12 сард батлагдсан цахим засаглалыг дэмжсэн хуулиудын маань нэг үндэслэл маань юу байсан бэ гэхэлэр хувь хүний нууцын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл эдийн нэртээр явж байгаа. Тэгээд нэр маань хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай гэсэн нэртэй. За хууль маань яг гол нь юу вэ гэхээр нөгөө тухайн хувь хүний мэдээллийг хамгаалах. За энэ цогцолтол маань өөрөглөх юм бол хувь хүний нууцын тухай хуулийн дээр өмнө байхгүйсэн цогцолтол. Өөрөглөх юм бол мэдээлэл хариуцагч гэдэг этгээд тухайн хувь хүний мэдээллийг хэрхэн яаж хадгалж хамгаалах юм? Хэрхэн ямар үндэслэл зорилгоор цаашаа дамжуулах юм те? Яаж одоо ямар үндэслэлээр цуглуулах юм? Энэ цогцолтолд ерөөсөө хуулийн дээр байхгүйсэн. Тэгээ энэ шинэлэг цогцолтол энэ хуулийн дээр орж ирж байгаа. Тус сургалтад нийт 35 сургагч багш хамрагдсан бөгөөд за өмнө нь бэлтгэгдсэн 23 сургагч багш нар байсан бол за зарим аймгийн удирдлагуудаас гаргасан саналын дагуу шинээр сургагч багшаар бэлтгэгдэх 12 иргэн хамрагдсан юм а. За сургагч багш нарт авилгатай тэмцэх газрын хэлтэс салбарын үйл ажиллагааг танилцуулах болон за өмнө судалсан хичээлүүдийг баттгах хичээлүүдийг орсон юм а. Өнөөдрийн сургалтаар дизайн тинкинг за сплинт аргуудыг ашиглаж ерөнхийдөө соён гүйвэрлэх энийг хэрхэн явуулах вэ гэдэг талаар дадал олох зорилгоор сургалтанд хамрагдсан хүмүүсээ ажил багийн ажиллагаа хэлгэлээ. Тэгэхэд энэ ажиллагааны явцад одоо багуудаас маань шин санаанууд маш олон гарлаа. Мөн одоо аймаг орон нутгаар соён гүйвэрлэх энийг зохион байгуулахдаа насны ангиллаар тодорхой сегментүүдэд зориулсан үйл ажиллагаануудыг явуулах ийм одоо чиглэлээр олон олон санал санаачлагыг гаргалаа. Тэгээ үүнээсээ бас бүгд санаа аваад орон нутгаар очиж ажил арга хэмжээ зохион байгуулах бас нэлээд бэлтгэлтэй боллоо гэж үзэж байна. За мөн одоо өмнөх сургалтаар би авилгын одоо хор хөнөөл гэж юу вэ? Үнийг одоо мэдснээрээ авилгаас одоо урьдсан сэргийлэх авилгыг жигших үзлийг яаж иргэдэд төрүүлэх вэ гэж хичээл заах чиглэлд сургагч багш нартай мэдээлэл өгч ажиллаа. Миний хувьд өнөөдрийн сургалтын дээр сургагч багш нарт олон нийтийн хяналтыг хэрэгжүүлэх журмын талаарх мэдээллийг өглөө. Олон нийтийн хяналтыг хэрэгжүүлэх журмыг 2021 онд засгийн газраас баталсан байдаг. За гинтэрэг зөрчлөөс үржин сэргийлэх тухай хуулийн 37-р зүйлд төрийн байгууллага албан тушаалтны үйл ажиллагаа олон нийтийн хяналтын тогтолцоог бүрдүүлэх талаар тусгасан энэ дагуу одоо засгийн газар энэ журмыг батлаад жил гаруй хугацаа өнгөрч байна. Тэгээд орон нутагт энэ журмыг хэрхэн хэрэгжүүлэхтэй олон нийтийн хяналтын чиглэлээ яаж тодорхойлох вэ? Ямар хэлбэрээр хяналтыг хэрэгжүүлэх вэ? Санхүүжилтийн асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ гэх мэтчлэн зааварчилгаа зөвлөгөөг өгч ажиллалаа. Сургалтад хамрагдсан шинээр сургагч багшаар бэлтгэгдсэн 12 албан хаагчид гэрчилгээ олгосон юм. Мөн багш нарын зүгээс сургалтын агуулах хэлбэр оновчтой, харилцан туршлага солилцсон, шинээр олон талын мэдлэг мэдээллийг олгосон үр дүнтэй сургалт боллоо гэдгийг
онцолж байсан юм а. Бултанд хамрагдсаж байгаа мас сурагчдын нарын хувьд бол ерөнхийдөө бас нэлээдгүй хувийн өмнө сурагчаа тавтан сурагдаж байгаа, зарим шинээр ирсэн. Тэгээ энэ шинээр ирж байгаа хүмүүс бас өмнө туршлагатай албагчтайгаа мэдээлэл солилцох, тэ тэд нар ерөнхийдөө орнодод ямар үйл ажиллагаа зохион байгуулав, а тэндээс одоо нөгөө жишг байдлаар ч юм уу тэ одоо тэдний ажлыг хийсэн юмныг сайн туршлагыг авч хэрэгжүүлэх тийм болцоод мэдээлэл солилцож байна. Тэргүүрээ олон бас нэг л уулцаг уудсан, яг энэ тахимын сургалтад ороог уудсан болохоос хүн болгон бас нэлээд их мэдээлэлтэй ирсэн. Тийм учраас одоо ингээд хоорондоо мэдээлэл солилцоо сууж байна. Авлигатай тэмцэх газраас зохион байгуулсан сургууч багш бэлтгэх энэ сургалтанд одоо 2 дугаар удаа хамрагдаж байна. Эхний удаад бол цахимаар хамрагдаад бүтэн 1 жилийн хугацаанд бол энэ авлигын эсрэг соён гэгэрүүлэх үйл ажиллагааг бол Өвөрхангай аймагт зохион байгуулсан байна. Өвөрхангай аймгийн хувьд бол яг энэ авлигын эсрэг соён гэгэрүүлэх чиглэлээр бол тодорхой ажлуудыг зохион байгуулад аймгийн гэмтэргээс урьдсан сэргийлэх зөвлөл, хууль эрх зүйн хилцтэйгээ одоо холбоотой нэгт холбоотой ажиллаж бид нар бол нотлон иргэдийн дунд суврал сургалтууд, нээлттэй хаалганы өдөрлөг, шторкны уралдаан гэх мэт одоо иргэдийг хамруулсан, төрийн албаа агштай хамруулсан нөлөөллийн арга хэмжээнүүдийг бол зохион байгуулж ажилласан байгаа. 2 жилээс эхлээд авлигаас хамт ажиллаад Баруун Уд аймаг бол Баянөлгийн аймгийн хариуцсан сургууч багш болоод одоо тодорхой хэмжээний төрийн албаагч нар болон эрдэмтдийн төлөөлөгч нарт авлигын эсрэг тодорхой мэдээлэл өгсөний дагуу одоо авил тодорхой хэмжээгээр буурах байхаа гэж бас бодож байгаа. Энэ авилыг бууруулахын төлөө сайн сайхан нийгмийнхээ төлөө авилыг одоо өгөө болохын төлөө цаашд бол одоо хамтарч ажиллана. За энэ сургалттай холбоотой бол уралн мэдээж сэтгэл бол маш өндөр байна. Тэгээд энэ олон сайхан хүмүүсээс танил мэдхүйн чиглэлээр бид нэр өөрсдийнхөө гол нь хөгжүүлж ийж өөрсдийнхөө мэдлийг дээшлүүлж ийж бусдад одоо сургалт нөлөөллийн арга хэмжээг авч одоо тэр улсуудыг соён гэгэрүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. Тэгэхээр бидний одоо хийх гэж байгаа ажил, төлөвлөсөн ажилд бол энэ маш их одоо хувь нэмэр болохоор ийм сайхан сургалт болж гинөө. Арилга гашуун зөвлөлийн төчлөгөө байя гэж хэлэл тийм ээ. Бид нар суурь зүйтэй хэвчээ өөрөөр хэлбэл одоо нөгөө бага насны хүүхдүүд тийм ээ. За тэдэртээ чиглэсэн ажил арга хэмжээг сонголт нь ирүүдэд бид авлахгүй. А ядаж авлигыг үйл төвчдөг ийм нийгмийг төлөвшүүлэх боломж маань байна. За цаашлаад одоо гарч байгаа энэ хэрэг зөрчлийн шалтгаан нөхцөлийг иргэд олон нийтэд тайлбарлан танилцуулах нэр нь хөл төгтөмжийн мэдлэгийг олгох түгэх юм чиг үүрэгтэй. Тэгэхээр энэ чиг үүргээ илүү өндөр түвшинд гаргах шаардлагатай болж байгаа гэж үзэж байна. Авлигын тэмцэх газраас орон нутгийн сурагч багш нарыг бэлтгэж байгаатай байдал за 2019 онд цагдаагийн байгууллагад авлигын эсрэг сурагч сурчлагаа явуулах 64 сурагч багшийг бэлтгэж байсан бөгөөд өнгөрсөн хугацаанд сурагч багш нарт холбогдох сурвалж сурчлагын ажлыг зохион хэмжээнд зохион байгуулж ажилласан. Тухайн сурагч багш нарын мэдлэг мэдээллийг дээшлүүлэх, сурвалтын сэдв агуулгыг өргөжүүлэх, кейс жишээн дээр багаар ажиллах чадвар эзэмшүүлэх, харилцан туршлага солилцох боломжийг бүрдүүлэх зорилгоор сурагч багш нарыг чадваржуулах 2 өдрийн танхим сурвалтыг мөн адил зохион байгууллаа. Цагдаагийн ерөнхий газрын дарга Тогтоолын зэргийн хамтлагчийн батлагдсан одоо хөтөлбөр төлөвлөгөөний дагуу цагдаа Тогтоолын зэргийн сурвалтын нэгдсэн төв цагдаа Тогтоолын зэргийн албагчтай одоо мэрэгшүүлэх одоо давтан сурах юм одоо үйл ажиллагаа бол явуулд. За бид нар бол энэ жил бол одоо авлигатай тэмцэх газартай хамтлан цагдаа Тогтоолын зэргийн 52 анги нэгж байгуулсан. Одоо сурвалж багшныг бол одоо энэ авлигатай тэмцэх газар дээр энэ 2 өдрийн хугацаанд энэ сурвалтыг зохион байгуулж байна. За энэ сурвалтын зорилго нь бол одоо авлигаас үрцэн сэргийлэх авлигын хор уршигийг одоо авлигын хор уршигийг ойлгуулах. За мөн цагдаагийн албагчдыг одоо авлигыг бол үлдэвч одоо энэ одоо сурвалж сурчлагыг бол явуулах бол зорилготой байна. За энэ сурвалж багш нараа бид нэ одоо яг өөрийн анги байгууллага дээр одоо энэ авлигын эсрэг сурвалж сурчлагаа хийхтэй иргэд олон нийтэд энэ авлигын эсрэг хөл тогтомж сурчлах ажилтнал бол ингээд тушаалаар буюу цагдаагийн газрын дарганд тушаалаар сурвалж багшаа томилж өгч байгаа. За одоо ингээд араас нь тушаал гаргаад бид нэр өөрийн анги байгууллагын тушаалыг хөрвүүлээд хагас болон бүтэн жилээр хийсэн ажил ингээд дүгнээ явна. Сургууч багш нарынхаа одоо мэдээ тайланг авлигатай тэмцэх газарт л одоо тухай бүрт нь өгөөж тайлгнаж ингэж эргэх холбоотой энэ ажил нь гэж ярилцаж одоо энэ юм төрсэн байгаа. За энэ хүү сургалтанд нийт 52 сурагч багш хамрагдсан бөгөөд өмнө нь бэлтгэгдсэн 44 сурагч багш нар байсан бол за зарим нэгжид шинээр сурагч багш бэлтгэх хүсэлтийн дагуу за 8 албан хаагчийг сурагч багшаар бэлтгэж гэрчилгээ олгосон юм. Би экологийн цагдаагийн албанаас энэ сурагч хөсний сургалтанд оролцож байна. За тус албан нь бол одоо цагдаагийн байгууллагын хэмжээнд шинэ тутан байгуулагдсан шинэ албаага. За энэ чухал албаагчдаа сурагч багшаар бэлтгэж энэ авлигын эсрэг үйл ажиллагааг сурталчлал таниулах
чиглэлээр ингээд сурагчшаа бэлтгэдэг ажиллахаар болсон нь баяртай байна. За энэ авлигатай тэмцэх газар дээр зохион байгуулагдж байгаа хоёр өдрийн сургалтанд Орхон аймгаас ирж оролцож байна. Авлигатай тэмцэх тухай хууль заасны дагуу авлигаас урьдсан сэргийлэх соён гэгэрлэх чиглэлээр одоо сурагч багшийн сургалтанд хамрагдаад гэрчлэгээ авлаа. Одоо орон нутгад очиод байгууллагынхаа урьдсан сэргийлэх аль багштай хамтраад одоо 10 жиллээс ахуулаад аль багчтай сургалтыг зохион байгуулахаар та төлөвлөж байна. Энэ сургалтын дээр одоо бидний одоо шилжих юм бол одоо энэ аль багш нартай бол төлөвлөгөө гарган ажиллана гэдэг. Төлөвлөгөөнийхөө загварыг аль багш нийт оролцсон гишүүдээрээ батлсан. Энэ төлөвлөгөөг маань одоо ингээд батлагдаад цагдаагийн ерөнхий газар авлигалтай тэмцэх хоёр байгууллагын батлаад бид нар хүрээдэд ирэхээр энэ төлөвлөгөөнийхөө биелдэгийг 100% хэрэгжүүлэн ажиллана гэж бодож байна. За эхний өдрийн сургалтаар сурагч багш нарт авлигалтай тэмцэх газрын хилтэл салбарын үйл ажиллагааг танилцуулах болон за өмнө судалсан хичээлүүдийг баттгах чиглэлээр за бодит кейс чиндер тулгуурсан сурвалтуудыг багаар за сурагч багш нарын оролцоон тулгуурлан зохион байгуулсан бол за хоёр дахь өдрийн сурвалтад гаднаас сурчин багшийг үрж за сурагч багш нар авлигын сэр сурвалт сурчлагаа хийхэд шаардлагатай зайлшгүй мэдүүл зөх агуулгын хүрээнд хичээлүүдийг орсон юм а. Гомдол мэдээлэл хүлэн авах бас 110 нууцыг чанлан хадгална. Авлигатай тэмцэх газар. Багад бол 5 үндсэн эзэн гэж нэг тэмдгийн болцол ханга их сайн сурагчийн ажил ба штэ бүх хичээл дээр онцордог. Тэг дүн тавьдаг гэсэн цаг байна. Нацаг дурж тэмдгийн болцол ханга гэж нэг ажил байсан. Тэр бол ном уншин. Энэ ном уншин гэдэг бол хүн өөрөө өөрийгөө соён гэгэрүүлэх хамгийн том ажил. Энэ өнөөдөр харанхуй бүдүүлэг байгаа юм уу? Шудраг бус байгаа бүхэн бол ном уншихгүй байгаа талбаатай. Тэгэхээр өмнөх нийгэмд бол ингэж ном уншулдаг байсан. Энэ инерц гэдэг юм да. Энэ бол бид нарыг 10 төгсгөд их сургууль төгсгөд одоо амьдрахад энэ ном уншихаасаа салахгүй байна. Номоор өөрийгөө соён гэгэрвэл бидний үеийнхэн тэгж хүмүүжсэн. Одоо дутж байгаа юм бол тэр байна. Ном авсан дөр бол нэг тав хоол авчидээ гэж боддог. Номыг бэлгэн давдаг гэж боддог юм. Бүхэл бүтэн үе давхарга гарч чад байноу да гэж бодохоор их харамсалтай байдаг. Шудраг босны бодлого гэдэг чинь гоё штэ. Шунал гэдэг юмнаас л үүсдэг юм. Шуналтай хүн бол шудраг бос байна. Шуналтай. Шунал юунд шунд юм бэ гэвэл хүн гэдэг амтэн. Эд хөрөнг, эрх мэдэл шунд. Хэрэв гол хоёр шунд юм нэ. Энэ хоёрын төлөө шудраг бос алхмыг хийн, худлаа хэлн, хулгай хийн, хуульд нь хахуул авна, хахуул өгөн, албан тушаалаараа дарамтлан ийм явдлыг засах ёстой. Тэр хүн нэг авилга авцсанаас болоод нийгэмчийн урагшаа энэ хөгжилчийн урагшаа гэхгүй. Тэгээ нэг төрөөс төрсөн тэр унтан гэдэг байгаа чинь зөвхөн энэ төрийн том албаагчнаас төдийгүй дунд доод шатныхныг хүртэл хэлж дээ штт. Тэгтээм бол би бүх төрийн азн албаагч, багш, эмч энэ бүх албаагчдыг би тийм гэж бодохгүй штт. Тэнд шудраг үнэн сэтгэлээс ажилладаг хүмүүс зөндөө байгаа. Гэвч тийм юмнууд нөгөө нэг ихрийн эвэр дөргөл 1000 хүрээр дөргөнө гэдэг чинь л болоод байна. Гэхдээ тэр хүмүүс бас цөөн биш байна. Шат шатандан байна. Ийм учраас юм урагшлахгүй байна. Ном унших, буддийн сургаалыг сайн үзэж сурталчилж ярих энэ хоёр аргаар хүн жаахан бодвол энэ утгагүй юм байна. Ингиж амьдрч болохгүй юм байна. Би шунаад өнөөдөр залтай аргаар амьдраад өнөөдөр болж байгаа мэт боловч маргааш сүрэх юм байна гэдэг мэднэ. Тэгээ угаасаа шудраг усаад орж байгаа орлог тэр хүнд өөрт нь хор. Энд чинь тэгэл баригдаал тэгэл нэр төр амьдрал ахгүй сүрээл тэдний хүүхэд яаж хүний зэрэг арах юм бэ? Эдний ав авилах чинь тэгээ тэдэн доллар барьж жагаад баригдсан гэл нэг хитэн хүүхэд бэлтэл зээл амтнаар харах гიშх газаргүй харах газаргүй болчихж байгаа үсттэй. Тэр чинь зовлон бизтэй. Тэрний хайны жил яах юм бэ? Одоо тэгээ тэрлүү хүн харж инех үү? Тэр жаргалуу зовлоно. Ийм ухаар дугартай юм. Авилга шудраг ус явдал. Авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн 4-1-1-13-т авлигын эсрэг сургалт давтан сургалтыг зохион байгуулах зорилтын хүрээнд эрчим хүчний зохицуулах хороо
Цөмийн энергийн комиссийн ажлын албаны нийт 34 албан хаагчдад авилгын эсрэг сургалтыг цахимаар зохион байгууллаа. Сургалтаар авилга, түүний шалтгаан нөхцөл, авилгын хор хөрөөл, нийтийн ашиг сонирхол, ашиг сонголтын зөрчлөөс урьдчилан сэргийлэх нь. За авилгын гэмтрийн тухай ойлголт зэрэг сургалтыг бодит жишээ кейс тулгуурлан явууллаа. Авилгын тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гүйцэтгэлээс Цөмийн энергийн комиссийн ажлын албаны авилгын эсрэг хөдөлгөх томч, за авилгын тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах, авилгын эсрэг соён гүйцэтгэх үйл ажиллагааг үр дүндээ зохион байгуулах, авилга ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр хамтын ажиллагааг өргөжүүлэн ажиллах юм аа. Авилгын тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гүйцэтгэх үйлсээс мал эмнэлгийн ерөнхий газраас иргэн хуулийн этгээдэд үзүүлж байгаа үйлчлэгэд хүн суртал чирэгдэл байгаа эсэг, зээл тод байдлыг хэрхэн хангаж байгаа эсэхийг судлан тогтоох, авилга ашиг сонирхлын зөрчил үүсгэхэд нөлөөлгүй шалтгаан өгчлөгийг тодорхойлох, дүн шинжилгээ хийх зорилгоор ажлын эсэх гарын ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд иргэн хуулийн этгээдэд анхан шатны үйлчлэгээ хүргэдэг нэг цагийн үйлчлэгээний үйл ажиллагаатай танилцах, малын эмнэлгийн хэрэгсэл импортлох, тусгай зөвшөөрөл олох үйл явцтай танилцаж, дагаж мөрдөж байгаа хууль дүрм журмыг хянах, малын эмнэлгийн хэрэгсэл үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл олох үйл явцтай танилцаж, хууль дүрм журмыг хянах юм а. Мөн малын эмнэлгийн хэрэгсэл экспортлох, импортлох лиценз олох үйл явцтай танилцаж, хууль дүрм журмыг хянахаас гадна иргэн хуулийн этгээдээс ирүүлсэн өргөдөл гомдлыг хүлээн авах, шийдвэрлэх явцтай танилцаж, дүн шинжилгээ хийх зэрэг ажлуудыг хийж гүйцэтгэхээр ажиллаж байна. Вьетнамын эрүүл мэндийн сайд болон нийслэл Ханой хотын захирагч нарыг 172 сая ам долларын өртөг бүхий коронавирусын шинжилгээний хэрэгслийн асуудлаар шуугиан дэгдээсэн хэрэгт буруутгасны дараа коммунист намын гишүүнчлээс хассан байна. Вьетнамын дуулан тэргийн дараа коммунист намын засгийн газраас авилгын эсрэг тэмцэд үрнүүлж байгаатай холбоотуулан эмнэлгүүдийг өндөр үнэтэй COVID-19 шинжилгээний ил хурдлаар хангахын тулд авилга авсан албан тушаалтуудыг намаасаа хөөжээ. Эрүүл мэндийн сайд Нигун Тан Лонг болон Ханой хотын Чунюк анх нарыг Вьетнамын технологийн компани хэрэгт холбогдуулан буруутгасан гэж тус улсын хэвлэлд мэдээлж байна. Вьетнамын коммунист намын төв хороноос албан ёсны цахим хуудсандаа нийтлсэн мэдээлэлтэй. Намын төв хороо тухайн хоёр албан тушаалтныг намаасаа хөөх шийдвэр гаргалаа. Одоо энэ хоёр хүнд эрүүгийн хариуцлага хүлээлгэх боломжтой гэжээ. Украины парламентын гишүүн Евгений Яковенког авилах хэл ахуулын хэрэгт сэжиглэн барьчилжээ. Малдавын хилийн цагдаа Украины зүүн нутгийн Донецк мужаас сонгогдсон парламентын гишүүн 57 настай Евгений Яковенког баривчилж, Кишинев хотод цагдаа хурж тассан сэргийлэх арга хэмжээг авчээ. Интерпол Белорусийн эрх баригчдын хүсэлтээр Яковенког баривчилсан тухай олон улсын мэдээлэлд гаргажээ. Интерполын Кишинев дахь Товчооны тэргүүн Минскийн эрх баригчид Украины парламентын гишүүнийг авилах хэл ахуулын хэрэгээр баривчилж, шилжүүлэн өгөх хүсэлтийг гаргасан гэж мэдээлжээ. Кыргызийн тусгай хүчнийхэн тус улсын эрүүл мэндийн сайд Алимкадр Башилневиг 2.4 сая тонн COVID-19 вакцинд төсвийн мөнгийг үр ашиггүй засуулсан хэрэгээр баривчилжээ. 2021 онд тус улс 3 сая гаруй эмтээ байсан бөгөөд Орос, Хятад, Казахстан, Азербайжанаас нийт 6 сая тонн хүмүүлийн тусламж болгон авах гэрээ байгуулсан үед эрүүл мэндийн ам вакцинд 18.8 сая ам доллар зарцуулсан байна. Кыргызийн хүн ам бараг 6.6 сая гэж тооцогддог бөгөөд вакцин дэглэлцэх хандлага түгээмэл байна. Засгийн газрын статистик мэдээгээр иргэдийн 23 хүрэхгүй хувь нь дор хойш 2 тонн вакцин хийлгэсэн байна. Илүүдэл худалдан авалтын улмаас 240 мянган гаруй тунг ашиглаагүй хугацаанд дууссан гэж прокурор хэлсэн байна. Вакцины төлбөрийг офшор банкны дансаар дамжуулан төлсөн гэжээ. Ерөнхий прокурорын газраас Башилний хэвд холбогдуулам авилгын нэг, хэл ахуйд авахыг оролцсон хоёр, мөн албан тушаалын байдлаа уруулан үр ашиггүй гэрээ байгуулсан гэх дөрөв, нийт 7 эрүүгийн эрэг үүсгэн шалгаж байгаа талаар мэдээлжээ. Гомдол мэдээлэл хүлэн автас 110. Нууцыг чанлан хадгална. Авилгатай тэмцэх газар. Авилгатай тэмцэх газрын мэдээлэл төвлөрийн ээлжийн дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Өнөөдрийн дугаараар орон нутгийн болон төрийн байгууллагуудад сургалч багшийг бэлтгэснээрээ авилгаас үрдсэн цэвэрлэх соёон гүйцэтгэлд ямар ахиц үр дүн гарах талаар мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.